За энэ орой та хүндээ бит хоёр нөлгөөм нөгөө мэн хэлсэнчлэн хом туура хийж үзүүлэх юм аа. Би нэр балконыхон гэлэх төрөө. Балконыхон гэлэх төрөө. Балконыхон гэлэх төрөө. Тэг бид тээр явж явж үзүүлээдсэн тэр газар та бид тээр байр авахар шийдээд. Тэгээд өнөөдөр чихэлэл дээр бас нэг төлбөрөө төлж чадсан амжилттай учраас амар сэтгэл хангалуун байна. За ингээд дөрвөн төвш хоёрын гэрийн хоомтуурыг хэлж байна. Хоом манай гэрч гэж ингээд тал хэлдэг. Уудмын сорч ирэх юм эсвэл? За тэгье. Энэ нөгөө ханы шкаф өөрөө нэрч юу болоод байгаа юм бэ? Уудэнд бол ханы шкаф бол дагалдаж ирсэн. А бусдын нь бол битээр өөрсдөө хийсэн байгаа. За тэгээ энийг бол Икагаас авсан. Тэгээд энэ бол дэлгүүрийн ID. А тэгээ надад хамгийн их таалагдж байгаа нь битээр үүдэндээ нэг юм жижиг жижиг савнууд авсан байгаа. Тэгээ энэ дээр болохоор тус тусынхаа нэрсүүдийг бичээд тус тусын хайрцагнууд гэсэн. Тэгээ өөрөөх нь хэрэгтэй юм хөө. Тэгээ юм тийм зүйл. Оо, хара тэр онгорхоо очиос охин тийш орцсон. Юу вэ чи? Им харахгүй шин бүр хогш урж байгаа хардгээд болохоос ш. Загнуулаа. Дөлгөнөөгөөр явж илээ. За тийм энэ болохоор ингээд дөлгөнөөгийн ID энэ ингээд надад амирх таалагдсан. Дээр нь ингээд ийм сагстай энэ нэг юмнууд байдаг. За тэргээр гутлнууд байнгутаа дагнагийн гутал болоо энэний ингээд тустай байдаг байгаа. Энэ бол ингээд дагнагийн гайхалтай том том гутлнууд. Энэ дагнагийн гэрте өмсдөг сандал нь ийм болсон байдаг юм аа гэж. За та өө ирдсэн үү? За үргэлжлүүлээ ярих ба. За. За. Тэлцэлсэн тийм. Би энд эрийг хийчээ тавьдаг юм аа. Би авдаг юм аа. Өөрөө тагаад хэвчтэй. Яг тийм төшөөг юм бүгсний багтахгүй байна гэж хэлдэг юм аа. Би төшөөг ийшээ суу гэж хэлдэг юм аа. Тэгэл ингээл тавьдаг. За. Энд дэр яа гэхээр нөгөө цуугаад нэг наад зах нь одоо тутал нэг гэдэгхүү. Аа ингээ гутлаас салхаа тий. Тийм. Тэгээд одоо би ингээ дэр тавьгаа төшөөг дэр авчихъя. Тэгээд би энийг тавьдаг аа. Тий тийм аа тий. Манайх нөгөө юнивэсныхаа интернетийн юм а тэр дээр би Икагаас юм жижиг юу авангуутай жижиг тавиур аваад тэгэд энэ дээр ингээд тавьдсан байгаа. Тийм хүүхэд өрөхгүй. Тийм бай. Тэг хүмүүс нэг анзаарахгүй те. Тийм дээрээс нь гаднаас орж ирсэн хүн Wi-Fi-аар орч чадахгүй. За энийг бол миний юу одоо ID байгаа. Тэг энэ юу ингэ санана. За. Тэгвэл энэ дүнөртөө оснуудаа хийдгийг гарахтаа шууд цацаа. Амар гэдэг болохоор би яг хэрэгэлдэг өнөртэй хасна дээр дээр хийцэн. За тийм энд ингээ бит өрийн одоо зурагнууд байна. За ингээ энэ баг бит өрийн анх танилцчихсэн үеийн төвшөөдөлгөөн байна. Танилцаад нэг удаагүй байсан төвшөөдөлгөөн. Энэ дөнгөж энэ бит өрийн хамгийн анхны уулзаж шоуцсан зураг байна. Тий. За энэ шивэдэд дөнгөж очичоод байх үеийн зураг байна. Энэ дөлгөнөгийн бүр хар багын носон багын зураг байна. За энэ баг анхны контент хийж байгаа байдал байна. Энэ шивэдэг анхны шинэ жил хөтлөсөн. А тий хөтлөө дуусан хүмүүс нь. А энэ анхны наадам. Наадам хөтлөсөн. А энэ зүгээр үдсэн, хоторж ирж үдсэн. Уудны гаж дөрөхөд юм тэмдэглэх, юм тавих шаардлага дөлгөнөөр тавих нэг юм байдаг. Үүний энэ дээр бид уул нь үүссэн гартан байгаа. Ямаа зоох тогтоох энэ төр амраа гэж бодсон бол чи үгүйсээ олж чадаагүй. Тэгээ хүмүүс хаан зэрэг харах юм бол хэлээрээ. А энэ миний дуртай цэцэг. Түшээ энэ одоо манай гэрч юм цэцэг байхгүй даа. Ургамал агаа. Ургамал агаа ажиллахаан би нэг ургамал цэцгийн ашилтай учраас тоосон цараас нь. Энд тэгээд баг хүсэлдэг. Тэгээд орчны агаарыг зөвшөөрлөдөг. Яа, дэлгүүнөгийн хайртай авдрын. Энэ авдрыг би боо юм болчих, хойж сүмжиж ав яваа яваа гэсэн. Тэгээ хайр гэрч авдар байхдаа авдар дотор шин зөвлөө. Тэгээд бас нөгөө юу? Өөрсдийнхөө хайрлал нандгаж хүндгэндэг. Ха? Нандгаж хүндгэндэг гэв. Миний бол өгчтэй Монгол юм миний бол авдар. Авдар байгаа. Аа, нэг ноц үзүүлэхэд харах уу? Юг? Тэ авдрынхаа ноц юу? Яах юм? Харуул я хараа. За. Тэгнэ. Энэ бол ингээ уншдаг байхгүй юу? Аа. Ийм.
Тийм. Дагна тасалцсан. Тийм. Тийм учраас би ингээд сая бичлэг хийх юм аа бодлыг дээр үлгэж үлгэсэн юм. За, энэ зүг болохоор юу? А орчныхоо бас нэг мөөгөн зэр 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 ингээд юм мөг сайн цэвэрлдэг. Энэ дайны хүнд байлаа мэт зүгээр би нэг байны хүнд байлгаж байгаа. Тийм. Бусаад л байгаа. За, энэ нь наа том өрөө. За, энэ ингээд том өрөө байдаг юм аа гэж. Том өрөөнөөс хамгийн хүмүүс асуудаг юм. Проектор асуугаад итгэ, тэ. Тий. За, энэ болохоор проектор энэ проектор болохоор нөгөө лазер проектор байгаа. Та бүхэн лазер проекторыг хайх юм бол энэ проектор гараад ирнэ. Тий, маш олон брэндийн сонголтууд гарч ирнэ. Тэгээд битээр эндээ энэ том өрөөний яг энэ эсгээ олж ирэхэд кино үзэхэд зориулсан байдгийн. Тэгээд дэлгэцээ бол буулгаж ирж үзүүлж байна. Гэхдээ битээр нөгөө цагаан оботоо учраас заавал дэлгэц буулгадах шаардлага байхгүй. Гэхдээ байж лээ гэхээр ингээд. Тийм. Шүүлийн хаалт өгсөн. Тийм. Найд маань ийм материал байдгийг олоод мөн. Найд маань ийм материал аваад. Ээж маань ийм материал аваад өгсөн. Тэгээд нөгөө шүүлийн цагаар очихгүй. Чүүлний. Чүүлийн цагаар очих хөшөө байгаа нь мэддэхгүй. Гэхдээ нөгөө нэг цанхнаас ирж байгаа гэрлийн хаачингууд проектор илүү тат гардаг. Энэ хоёр аас жагаал амар тайван юм. Энэ хоёр мана нөгөө нэг саундбар энэ 52 дугаартай байна. Тийм. Энэ болохоор ингээд салгаад энэ хоёрыг хойноо тавьчих болно. Оо, кино театрт байгаа юм шиг. Ингээд голтон амьд хоёр дугаартай. Энэ хоёр сандал дээрээ суугаад. Ингээд ингээл тэгэл ингээд дуун ингээд тасархаад дуугарна. Тэгэхгүй. Энэ хоёроо баасна. Зя нэг юм дуугарч байна. Энэ дуунтай үүгтэй. Одоо энэ хоёр дифузерэрний нартлт нь ингээл одоо ингээл тойрог болоод дуугарна гэсэн. Энэ хоёр бодлого болохоор түүхэн их эртний хэл. Энийг нөө өмнө нь хэлчихсэн хэрэг хүмүүс үзээ мэдсэн болоод батнгийн юм гэдэг нь бодлогийн салдаг тийм газар өгөөд солиулаад эдгэрийг өмнө нь бодуулаад тэгэхээр энэ хоёр юм салдал талцсан. За, энэ бол манай баг тохо. Тай багшдын энэ нэг юуны хаад нэгэн дизайнерт ярилцаж байгаа гэсэн юм цагвар. Аа манай том галтхоо хоёр маань одоо нэг бодчихсон үү дээр нэг заграараа хийх гэсэн чинь яг тийм яг тэр заграар боломжгүй байсан. Гэвч ингээд гоё нэг тээ тутаа тээгтэй тэгээд тутаа ингээд хоолны хэрэг дээр зэрэг бодчихсон. Даанч хинжээ маань таараагүй. Тэмгт нь ерөөсөө хоёрыг нийлүүлээд тэгч болчихно, ширээч болчихно. Тэг хөдөлгөөнгөө нэг тим болгочихъя гэдэг. Тэг энэ шинэний санаа гарчсан. Энийн материал нь нөгөө амар таалагддаг. Яг л энэний материал нөгөө нөгөө нэг одоо нөгөө юуны ажлын одоо юуны хатан гэж яд юм лээ те. Манай саналуудаас надад амар таалагддаг. Тэгээд хөдөлгөөн тэгнэдэл чигч юм шигцэн. Би энэ саналыг ингээд дандаа энэ тэмдэс ижил буруу хасан юм. Өрөөсөөс ингэ цоглуулчихсан. Тэгээд энэ сандлаа дайрж талцсан. Энийг нэг юм нэг газраас авсан. Тэгээд сандлыг би бас хайдаг газраас ингэ тал талаас нь дуулаад 6 сандлаа авсан. Тэгээд нөгөө нэг ижилхэн нэг төрлийн сандлаад байна гэдэг хэд гэсэн өөртөртэй сандлаа. Энэ сандлаа хамгийн тухтай сандлаа. Төвшөө дээр нэг болоодтдаг. Би сон. Энэ хана Монголд байгаа хувь хүнээс бүгд тавьсан биш нэг хэрэглэхгүй байгаа гэдэг сандлыг нь санаанд гэж фэйсбүүкээс оруулаад худалдаж авчихсан байхгүй. Тийм болохоор яг хараан зардын бидний мэдхгүй. Энэ сандал аймаш тань сандал чанартай. Тийм хараа яг нэг жоохон томруул энэ хавдаа доотлын хөрнөд наавдаа энэ хавдаа зүгээр ингэ сандал болчихно. Тэр диж очоод өрөөгөө ороод байж. Сто сайв чо. Ой доторхны аймаш замраагүй байна тий. Харуулсан яг харуулъя. Тэгээ аймаг тийм эмх цэгцмэгтэнд оруулж амжаагүй яа. Энэ юу ядлах юм байна. Аа. Энэ манай дагнагийн хуваар. Дагнагийн өдрийн хуваар. Өдрийн хоол мал яваад байдаг. Энэ л хараа би амтлагчнуудаа ингэ тавьсан. Аа. За бас ядлах дутуу байгаа. Тийм тийм. Хүмүүс яагаад би ингэж нарийн тайлбарлаж байгаа хүмүүс танаа хаяж төгчүүлсэн бэ? Аа, ойролцоо метр квадрат бол төгчүүлсэн харах гэсэн зэрэг их асуусан учраас битээр ингэж нарийн яриад байгаа шүү. Одоо энэ төрлийн мэдээч битээр бас цуглуулсан. Энд дээдлэн огснуудыг ингэ 100 айлаас аваад энэ доотлын лампууд энэ бас 100 айлаас үүссэн. Энд урмгийн би зүгээр ингэ өөр гоёс нь байгаа ингэ. Тэр юмудаа Мишельс их юм зөвлөсөн. Тийм. Цагаан цагаан зарим юмнуудыг 100 айлаас гээ юм юм ингэ цуглуулсан. Вау. Энэ хараа нь ус
ус шүүгчийн дотор нь байршуулсан гэдэг зүгээр зүгээс нэгсэн ээл айснаас бас ингээд гэхдээ одоо батсан чинь энэ маань бас жаахан одоо буруу сонголт хийсэн тийм. Учир юу вэ гэхээр ингээд тагчингууд нөгөө нэг ус халддаг учраас жаахан галуун дотор нь бий болоод байгаа. Энэ бид тэр жаахан эмээгээд тийм зүгээр манай хол ажлаа ингээд шидсэн. Тэгээ бид тэр инженеэ итрэгаа ингээд кофе молгоо чимчдэг. Ус нэвтэрдэг. Ус нэвтэрдэг. Бас тээр нэг юм хийж болох юм зориултын тавцан учраас. За балконо бит хоёр бол ер нь бол аль болох өрөө маркер ашиглаж байгаа. Дагнагийн талаар. За тэгээ дагнагийн талаар. Тэгээ бит хоёр балконо ингээд ийм урт балкон учраас хоёр хуваагаар нэгтлэн бол дагнаа зориулаад. За одоо энд болохоор ингээд дагнагийн хэсэг байгаа. Энэ нөгөө нэг тогломын бит хоёр энд нь ингээд тавиад өгсөн. За тэгээд ингээд гэрэл суулгаж өгөө. За энд ингээд бид нар бас энэ дагнагийн холбогдолтой номнууд нь байна. А тэгээд энд бид нар ингээд ор тавиад тэгээд хаяад бас ингээд энэ орон дээрээ сууж ном уншдаг хэсэг. Тийм. За энэ хэсэг бол томчууд одоо бид нар гүш төвшөө дөлгөн одоо нар ичэ ном уншиж олно. Бид ерөнхийдөө жоохон ном унших хэрэгтэй юм байна гэд энэ талаа ойр зүрийн хэдэн ном өмнө нь тавьсан. Уншдаг номнууд өрөөс. Бид хоёрын хормын бүгшний сав шүү дээ. Тийм. Хормын бүгшний савыг энэ ч зүр хадгалаад тавьчихсан. Би бас энийг өөрөө би энийг хийсэн. Энийг тийм ургамлын юм юугаар ин гэрэлтэйгээр нь хийсэн. Арай болохоор гоё романтик орчин бүрдэж байгаа юм шиг байна. А тэгэд ерөөхдөө бол бид тээр балконо ингээ битүү чүүл хатцсан байгаа ингээд. Чүүл хатсны айгуу том давуу тал нь юу вэ гэхээр шороо баг орж ирдэг юм билээ. Шороомаар бороомаар ороод ингээд хатаачж байгаа шүү дээ. Тэгмээ тэрөнийг ингээд арчдсан юм билээ. Ай. Энэ дагнаг хэсэг энэ ч дагнаг дуу явна. А энэ дотор дагнагийн номнууд байгаа шүү дээ. Нэр. Ингээд өрөөнөө өрөө рүү гаргаа явсан юм чинь ингээд номнууд байгаа. За өнгөтэй. Яа. Амар яа өнгөтэй нөө. Энэ яа өнгө өнгө шиг сонголт. За мөнхүш өргөтөөр ингэж тогтчулсан байгаа. За энэ нэг мөнхүшийн тойл байгаа. Одоо энд яг бид нар мөнхүш зөөрөд нэг зураг давна гэж яриад байгаа. Энэ тойлон дээр болохоор за нэгдүгээр тойл болго ашиглаж болно. А хоёрдугаарт энэ дээр өөрөө цаадч нэг палануудаа бичиж байна гэж. Мөнхүш яа байхгүйгээр нэг хэлсэн дэрх тий. Тэгээ тэгээ. Мөнхүш нөгөө хаар дээрээ байгаа. Тэгээ тийм учраас өнөөдөр мөнхөрх гэж хэлэхгүй бай. Тэгээ байхгүй нь өрөөгийн танилцуулчих тий. Тэгээ. Мөнхөш ихээр өөрөө гэрлийн өөр сайхан битэрийн гэрлийг захиалаад ирсэн учраас гэрлийн өөрөө ингээд зохиож тавина гэсэн. Тэгээ би нөгөө бичлэг хийчихсэн болохоор гэрлийн төр ингээд өнжилээ тавьчихсан. Тий. Хамраад гэсэн гойданга энэ оролдо тавьчихсан. Тэгэхгүй бол нөгөө бас найзууд нэрээд ингээд зэрэгцээд ингээд сооч уутсан жоохон тухгүй харагдсан тий. Ингээд ингээд суутсан. Тэгэхээр за ингээд бас өөдөөс харж байгаа зүйл юм яах нь тохтой ахтай. Буйдан гай шууралт хэвчээ. Цаа чинь бас би ингээд нэг юу нэр ингээд дэрмэрч таад. Тийм бай. Энэ болонг бас ингээд ашиглаж болох юм байна. Найзтай гай тохтой ахах гэж таа. Мөнхөш чинь нарвдаг олон фэн. Мөнхөшгийн хийсэн дүүдүү машин. Яг нэг цаон жир нэг үчсэн тийм. Гэтэл бас энэ арилжаатг юм яач гэсэн бэ гэхээр энийх ха доотлол нь харалтаа яг ирээд доотлол таарсан байгаа. Энд доор нэг арилжаатг хийх юм бол айгүй амар. За тийм энэ юунуудыг бол угсаа өмнөх влог дээр яаж ангод яаж шилжүүлэх юм харагдаж байна. Харагдсан тийм. За яс агаагийн өрөөнд юу их чинь? За агаагийн өрөөнд юу их чинь тагна. Өө энэ ара. Аа маа хөшгөө юм жоох гоё юм байна гэсэн. Тэгэл ийм хэрэг. За миний үс чүүрийг хатчихээн. Бүр хэлбэрч гарчлаа гэдэг шиг. Манайх уул нь бол хоёр ужарлан байна тийм. Энэ болохоор ингээд байж болоо. Нөгөө төлөв нь болохоор зочны жолон угаалт төртэй гарна. Төнгөт нь битээ тэр өрөөгөө тэр чигт нь жолон угаалт төрөйг аваад тэгээд агуулгыг нь болгоцсон. Балконыг юм хадгалахгүй гэж үзсэн учраас битээ балконыг ашиглана. Тэгэхээр одоо өөр яах вэ гэдэг. Тэгэл зочны 0-ыгаа уучлаарай гэж тийм болгоц тээ. Битээ энэ хоёрын ингэж угаалт төр хасраад болсон. Нарийнхаа явтар. Тэгвэл нөгөө тус тустай угаалт төрөөр дахлаа дундуураа тасалгаарчлаа нөө. Ваа тэгэрлэхээр ингээд дондоор нь тавцсан 50% болоод хэцүү. Энд чинь ингээд үргэлжлээр болохоор угаахад амар аамар. Би бас амар
шивээдэд бас ингээл айгүйх те цэвэрмэл гээж авчихсан учраас мэдээд байгаа. Хамгийн айлд очижсэн. Тэгээд одоо яг ийм үргэлж юм юутай айл цэвэрлэхэд амар хялбар исэн учраас үгүй ээ үргэлж угаал дээр олно гэж яасан хайсраад олсон. Гэтэ энэ яртал өөр хат яваал да. А энийг бас хөдөлдөг байв зүгээр гээд бас нөгөө нэг амьдралын хатуршлагаас би маш олон удаа нүүр овох чаад энийг мөрөгчсэн. Одоо нэг хөдөлдгөө ингээд юнотыг би айгүйх мөрөгдөг байхгүй. Тэгээд гараад амнаа ингээд зөвхөн гараад амнаа зүсэгдээд байдаг энийг энд нь яг сайн нэг зөвдөгч юм л шүү. Тэгээд би бүр энэ хөдөлдгийг л заавал хийш үү төшөө гэж хэлсээр хөдөлдөг. Тэгэхээр одоо нүүр овохтай ингээд холдож байгаачлаа амар амар. А энэ цаана болохоор бас нөгөө тоолор мал нөгөө хамнаас нь усны юнот барьсан маа. Тэгээд тэрүнийг далталгаа гэж юм шкаф хийсэн. Энэ дэгнэгийн тавиур. Дэгнэгийн байг ялчур бүхснийг ялчур өдрөө. Бас байны өрөө цэцэг байхгүй гэдэг. Уулнаар энжээ тэр нөгөө нөмөргөн чи энжээ байгаад энэ чинь чихт өөрөө учраас мөнх өдрөө сэргийлэх хэвээр. А гэтэл энэ нэр бидээ авсан. Энэ бидээгээ битээ чинь хэлбэрөө 3 сард 3 угаар төлөө авсан шүү дээ. Энэ бас яг зүгээр юм л тийм. Энэ байхгүй хаад ус цацраад гадгшаанаа гаргаад тэгээ нөгөө юм юу чүүлмүүл хийх болчиход байгаа юм. Ийм шилэн ийм хаалтууд хэлгэсэн. Манай монголчууд гоё ийм юм билээ. Гоё юм билээ. А бидээс угаалах машин хатагч хоёроо дундуур нь энэ холбогчийг монгол зарт юм билээ. Ингээд ийм холбогч болгоч манай монголч мондагс бүх юм нь л байдаг болсон. Санаа зовлт. Манай гадаадд байгаа монголчууд бол ерөөс санаа зовлт юм билээ. Монгол ирэх юм бол юмнууд айгаа сонголттой бас байдаг болсон учраас угаалах машин хатагч хоёроо ингэж явсан. Хамгийн чухал юм миний хэлэх гээд байгаа юм бол энэ дээр байгаа. Энэ юу вэ гэхлээр бүх нөө цэвэрлэгээний байц. Цэвэрлэгээний байцыг би өмнө нь яах чинь гэл дээр үйд тахтай ингээд бодохтай ингээд доор мор гар дээр хийчихдэг гэсэн. Тот оноо бага насны хүүхдтэй болгоод шууд цэвэрлэгээний байцыг зөвлөлт нэг залгих юм бол ямар асуудал үүсгэлээ те. Тэгэл хамгийн чухал зүйлэр хамгийн дээр л байршуулах хэрэгтэй юм гээд би одоо ингээд боо могтын цэвэрлэгээний одоо бүх юм удаа дандаа дээш хийдэг. Түүнээс л одоо амар амар хүчтэй байцуудыг доогоор ерөөсө тавьж өрөөс болох. Ер нь бол ингээд залгаа өргөлөө байр нэрм гэдэг бол амар их ажил болдог гэдэг юм ах биеэр ойлгосон. Аа яг нөгөө яг ингэ нөгөө талхим байдлыг хөсрөх те бүх юм бэлэн болох процессыг бол төвшөө мөн хариу цаг бүдийг намайг ядрахгүй хийсэн. А гэхдээ энэ арийн цоглуулах аваах юм яаж төвчлөх юм яах вэ? Тэр бүх болгон дээр ингэ хамтдаа л ажиллах оролцсон. Тийм дагнаг энэ ч орлон. Өнөөдөр би энэ чинь энэ доор энэ зайндаа ийм ийм такснууд тавьсан юм. Энд энэ ингэ юмудаа хуваарлаад хийцэн бидгийн. Одоо миний ярих юм дэлхийн өрөө. Уу яг миний ач нь гоё дизайн аа ярьж шээ. За одоо энэ өрөө болоод ингэ онцлогны өрөө гэдэг яг дайнамын өрөөгөө нэг энэ хаваарлыг манай энэ хаваарлыг болон тоход ээж би одоо тааш болон гин харуулъя. Бүгдээ дүнгэж авч ирэнгүү дайнагийн болов. Дайнагийн ийд хэрэгсэл бүгдөө. Энд дээр дайнагийн өгсний ялч өрн өрн ялч өр дэвсгэр ялч өр бандааш гэдэг. Дайнагийн хоосахны бар. Хоосахны ажилчлагын бүтээгдэхүүн. Дайнагийн кошлог өсний хэрэгсэл. Шүтнийх ингээ юмнууд хийсэн. Тэр доог орон живхэх, живх нөхцөлүүд гэдэг байгаа. Нэг нэг юм бандаг. Зя. Заа энэ шалаар ингээ баах альмаа хадаад. Энэ өрөөл ганцаараа ийм чүүлтэй, хөшигтэй. Нөгөө миний нөгөө анх үзэл амар яг сэтгэл хүрээл юм бодсон шигэлсэн байна гэдэг хэсэг бол энэ. Энд би нөгөө хөглэн дардсан гот нь нам шид сурахыг мөрөөдсөн. Тэгээ мөрөөдөл нэг ч удаа билээгүй байгаа. Амжаагүй. Яг үндэ ичи ингээ нам шид суучих цаг юус гарахгүй байгаа. За энэ энчээ нэг сайхан төмрүүд байсан юм аа. Тийм. Намны маань ингээ ортод юм. Энэ хар ингээ дэлхийч мөл хийцараа. Тагнаа зөв бүгдээ молт молт. Зүгээр манай хүүхэд бол зүгээр зүгээр. Одоо энэ утаснуудын би янзлах юм. Үгүй энэ утаснуудын янзлах юм тий. Одоо янзаж дуусаагүй л багт. Энэ нөгөө нартлын тгшилж тахгүй болол ичиж. Дахи байгаа учраас нэг сонирм байгаа юм тий. Дагнаас үзгэд чи зөөх шүү. Энд дэр төрүүлчих та. За наана үз. Дагнаа доороос нь битэн үз. Дагнаа маань энэ өрөөнд нэг болон тохоо хавяал байдаг. Тэрний одоо нэг жишээ нь энд байна. Дагнагийн болон миний нэг төглөсөн нэг санал чинь нэг нь. Тэр миний жирэмсэн махтаа суудаг байсан санал. Одоо энэ чинь нэг натаа суудаг санал болсон. Зэн дагнагийн хувцсны шүгэ. Маш олон палачтай энэ охин. Дагнагийн хамгийн их өрхөн палач нь.
За энэ замрыг бол угаасаа нөгөө өмнөх влог дээр тийм харуулсан. Бүх юм ингээд харуулсан. Энэ болохоор хувцсны өрөө бас маш ашиглалттай байгаа. Ер нь бол яг ингээд битэр бодох та яг яаж амьдрдгаас шилтгаалаад ашиглалттай юмудаа л нэг нөгөө нэг гэрээ төвчлөх юм байна. Тэрнээс яг хүмүүстэй адилхан яг тэднийхтэй юм тань чи манайх яг тийм болтой болно гэж болохгүй мөлий. Яг хүмүүс болгоны амьдралын юм аяг нь өөрөө очираас ингээд би ихэж юм жаг уу. Ингээ яг гэрлийн асаас харагдчих юм. Тэгээ нууч л та тэгээ. Яг хоо энэ төвшөөгийн энэ төвшөөл ингэж хийсэн байна. Төвлөлтэй энэ миний 20000 готол. Би бас өсгөх тохиол бараг өмсдөггүй учраас нэг байгаа 2-3 хүнтэй энэ дэр тавьчихъя. Нууцтай. Аа, ингээл гараад шв. Тий. Юу, манай гэрте танилцлаа. Тэгээ ийм гоё бас байр, гоё сэтгэлээсээ барьсан хүмүүстээ маш баярлалаа. Жигүүр гарандийнхэндээ маш баярлалаа. Бид хоёр яг үндэ бас та нарыг сонгосондоо бол зэж харамсахгүй. Бид хоёр маш зөв сонголт хийсэн байна гэдэг. Одоо бас айгүй их ярьдаг. Тэгээд хамгийн гол нь энд одоо хамтран амьдарч байгаа хөшүүдтэй маш баярлалаа. Хөшүүд маань амар гоо найрс үгээдэг, тааралтгаар гоё мэдлэлтэй. Хүүхдүүд сайн уу гэдэг гал тэгж мэгж байгаа нь аюу гоё байдаг. Бас өрөө хөүлгнүүд нь би та нарт төвшөгийн бандаж хэрхэн байршдгийг харуулах уу? Питэйтэй. Хамгийн анх удаа яг шивэд гэрч ах ихтэндээ нэг хэдэн сар уулаад тэндээс 10 удаа тастаа гарч ирсэн юм. Тэхин төтөөр хоёр чиндаа манайга Монголаас чирч ирсэн хоёр чиндаа маа. Тэгээ ингээ 3 бүндгэр юмтай ингээд нийтдээ 5 бандга юмтай зүгээр жижигхэн ингээд таксинд багтахаар таксигаар л нүгэж ирсэн шүү. Таксигаар л нүгэж ирсэн. Тэрний дараагийн нүрэлт нь болсон чинь нөгөө 5 бандга чи 12 болсон. Дараа нүрсэн чинь 12 ч өөрөө нэмэгдсэн. Тэгээ нэг машин дүүрэн гэсэн одоо барь ёо. Одоо нүгэл жаар барь барь тавилга.